За байнгын орооны гишүүдийнхээ өнөөдрийн амар амгалан айлтгая. За тогтоолын төсөл боловсруулсан талаарх танилцуулга тогтоолын төсөл манай гишүүдэд хүргэгцээ. За тийм учраас төсвийн байнгын хорооноос тогтоолын төсөл боловсруулах ажлын хэсгийг байгуулсан. За манай ажлын хэсэгт Бадамсран гишүүн, Батболд гишүүн, Заяавал гишүүн нар багтаж байгаа. За манай ажлын хэсэг хуралдаад хууль батлагдсантай холбогдуулан авах зарим арга хэмжээний тухай улсын их хурлын тогтоолын төслийг боловсруулад байнгын хороонд оруулж ирж байна. За уг тогтоолын төсөлд хүн амын хүнсний гол нэрийн бүтээгдэхүүн болох гурилын хангалт аюулгүй байдлыг хангах үүднээс хүнсний улаан буудаан стратегийн нөөцөд шаардлагатай 100 мянган тонн улаан буудааг холбогдох хууль тогтоомжийн дагуу бүрдүүлэх. Баруун бүс нутгийн газар тариалангийн үйлдвэрлэлийг сэргээх, гурил тэжээлийн үйлдвэрлэл хангамжийн тогтвортой байдлыг бий болгох төлөвлөгөө боловсруулж Атрын 4-р аяны хүрээнд хэрэгжүүлэх. За гурил үйлдвэрлэлд нийлүүлэх хүнсний улаан буудаан чанарыг итгэмжлэгдсэн лавлага лабораторийн сорилт үр дүнд үндэслэн баталгаажуулж байх. За Атрын 4-р аяныг хэрэгжүүлж газар тариалангийн үйлдвэрлэл бүтээмжийг нэмэгдүүлэх, гурилын үйлдвэрлэлийн суурилагдсан хүчин чадлын ашиглалтыг сайжруулах замаар улаан буудаан гурил үр тариаг татварын хөнгөлөлттэй таатай нөхцлөөр экспортлогч орн болох эхлэлийг тавих. За мөн мал амтны тэжээлийн нэмэлт улаан буудаан гурилын хангамж нийлүүлэлт тасалдах орсон санагдаад байгаа тасалдахаар ороод ирв. Үндэслэлгүйгээр үн өсснийг эрхлэхийн байгууллагаас тогтоосныг үйлдвэрлэгчдэд мэдэгдэх. За үйлдвэрлэгчдийн зүгээс холбогдох арга хэмжээ аваагүй бол Монгол Улсын засгийн газраас гурил малын тэжээлийн гайлын алтан тураас чөлөөлөх тухай хуулийн төслийг боловсруулж яаралтай гурмоор хилцүүлэхээр улсын их хурлд өргөн мэдүүлэх ийм зохицуулалтыг тогтоолын төсөлд тусган орууллаа. Саяын сүүлийн хэлсэн тогтоол бол ер нь энэ манай гурил үйлдвэрлэгч нарын бас нэг хариуцлага сахилгыг хангахтай холбоотой заалт болж тусгагдаж орж ирж байгаамаа. Хаанаа бас нэг нийгмийнхээ өмнө хүлээх хариуцлага сахилгатай байх ёстой гэдэг үүднээс тусгасан гэдгийг хэлмээр байна. Хууль батлагдсантай холбогдуулан авах зарим арга хэмжээний тухай улсын их хурлын тогтоолын төслийг хэлэлцэн дэмжиж өгөхийг та бүдээсээ хүсэж байна. Баярлалаа. За очрол гишүүнд баярлалаа. За